Зарим төрөх хүмсгчтэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид улсын хурлын төсвийн байнгаар дарга хурл дотортой уулзч ярилцж байна. Тэгэхээр сая улсын хурл дээр ялангуяа өрийн дунд хугацааны баримтчгийг батлах үеэр Монгол улсын өрийн хэмжээ хэтэрлээ. Ер нь энэ байдлаар бол Шри-Ланк улсын араас орчих вэ гэсэн юм болгоомжлол байгаа талаар их хурл дээр олон асуудал хөндөгдсөн шүү дээ. Энэ дэр ер нь та байнгаар даргын хувьд ер нь байдал яг ямар нөхцөлт байгаа юм? За манайх их ч одоо Сингапурта Шри-Ланкт бол харьцуулаад байх шаардлага байхгүй. Аа тэгэхээр яагаад вэ гэхээр Шри-Ланк улс бол 2020 оноос эхлээд зээлчих зэрэглэл нь аль хэдийн доошог орцсон. За. Аа тэгвэл манай зээлчих зэрэглэл чи 16 онд харьцуулах юм бол C1 доктортойгоос B3 доктортойгоо 5 шатлал ихтсэн. А сая бас юуных нь нэрэд нөгөө зээлчих зэрэглэл тогтоодог байгууллагын нэрэд Монгол улсын зээлчих зэрэглэлийг тогтооцсон хэвээр нүлдээчихсэн. За бас дотоодын нийт эгтгүүнд эзлэх хувь хэмжээгээр өрийн бэлтгэлийнхаа өнөөг үнцээр бол 50.7 гээд гарчихсан штэ тоо. За дээр нь төсвийн доктортой байдлын тухай хуулиар бол эргэжэл 165 түүний дараагийн жил 64 тэгээ түүний дараа 60% байхаар төлөвлөсөн. Тэгэхээр энэ тоонууд бол одоо хэдийгээр одоо манай хуулийнхаа хэмжээнд бол байгаа. Гэхдээ 40% гэдэг нь бол хамгийн одоо эрсдэлгүй байх үе нь бол 40% юм байна. 40%-аас одоо 60-20 пунктээр өндөр байж байгаа. Тэгэхээр бол яа харахгүй бид нар нэлээд болгоомжлох анхаарах ийм зүйлүүд бол бий. Тэгэхээр Монгол улсын өрөөл одоогийн байдлаар улсын хэмжээнд нэг 33 тэрбум доллар гэж үзэж байгаа бол хүн амтай харьцуулахад Шри-Ланк улс бол 20 сая хүнтэй мөртлөө 40-50 тэрбум долларын төлөө дампуурчиж байгаа бол Монгол улс нь 3 сая хүнтэй мөртлөө одоо 30-40 тэрбум долларын өрлөө ойрхон явж байгаа гэдэг чинь байдал тун ноцтой байгаагаа шинжгэж болгоомжлол байна. За бас чигж тэгж яаж болохгүй Шри-Ланкийн өөрийнх нь асуудал бол өөр. За Шри-Ланкт бол нэг исламын одоо хит экстремист хүмүүсүүд тэнд бол зочд буудлаа эднийг дэлбэлсэн бөмбөг тавьж. Тэгэхээр Шри-Ланк бол өөрөө нэг аялал жуулчлалын улс байдаг. Тэгэн гут аялал жуулчлалын хэмжээ бол 7 дахин буус. Тэрнтэй нөрөжлүүлээд ковид үргэлжлээд. Тэг ковид үед яа харахгүй популист арга хэмжээнүүд авахдсан байна. Нөөтийнхөө хэмжээг 14-аас 8 болгож буулгасан. За бас нөгөө ард иргэдэд өгдөг мөнгөний одоо хэмжээнүүдээ нэмсэн. Тэгээд дэдэлт нь валютынхаа нөөцийг бол валютын ханшаа барих гэдэг хэтэрхийх болсон. Хэтэрхий интервенц гэсэн үг үү? Интервенц хийгээ. Тэгээд валютын нөөц нь хомсцор байгаа саявал бензин авч чадахгүй хэмжээнд эмнэлгийн эргэслийг авч чадахгүй хэмжээнд очиж буураад тэгээд хүндрээ явцсан байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол цэвэр одоо бодлогын алдаа нь төсвийн бодлогын алдаа, мөнгөний бодлогын алдаа. Тэгээд валютын ханшин дээр гарч ирж алдаанууд хийгээл тэрнийгээ засч чадахгүй байсаар бол энэ байдал руу орцсон. Бодлогын алдаа гэдэг нь ялангуяа халамжийг хит хавтгаруулад дээрээс нь төсвийнхөө орлогыг одоо багасгах ийм одоо татварын бодлого явуулсан гэж та хэлэхэд байна. Тэгж байна. Ааха. Тэгэхээр манайд бол бас нэг ийм нөхцөл байдал үүсэтэй шүү дээ. Наацхан сая одоо он гараад хоёр чуда төсөв тодтгсон тийм үү? Тэгтэл одоо зардал хэмнэ гэсэн мөртлөө яг үндэ бол бодтой хэмж чадсангүй л гэж хараад байна. А сүүлийн төсвийн тодтглоор бол төсөв бол төсвийн баланс бол хэвэндээ 2.4 их найдварын хангалттай төсөв өргөн мэдүүлээ тэрүүгээр батлагдсан шүү дээ. Тэгээ тэрүүгөө өөрчлөхгүйгээр засгийн газар өргөн мэдүүлсэн. Тэгэхээр улсын хурл бол яг төсвийн алдагдлыг 2.4 их найдваргаар хэвээр нь батлаж гаргасан. Өөрөөр хэлбэл энэ удаагийн саяны тодтгол бол төсвийг хэмнэж чадаагүй ш та хэлэх гээд байна. Яг го зарим хөрөнгө оруулалтуудыг бол зогсоосон хассан ийм зүйлүүд бол байгаа. Тэгсэн мөртлөө эргүүлээд боловсролын салбар дээр ч юм уу те. Ааха. Нэмэх ийм зэргийн марх хэмжээнүүдийг бол аваа явцсан байж байгаа. Сая бол засгийн газар нэг одоо дор хаяжны 6700 тэрэм дөргний хэмнэлт хийх ийм саналыг оруулж ирсэн. Гэтэл бол гişүүд одоо нөгөө жалаг домны төсвөө хамгаалаад өөр өөртэйгээ тойргоос мөнгө асуулахгүй гэж чичирт яриад баг 200 тэрбум төгрөг хэм чадсан уугүй юу гэдэг нэг ийм асуудал байсан. Тэгэхээр та төсвийн байнгын дээр энэ юу нэ дөрвтө бас хэмэлт хийх бодлого яригдаг юм уу яасан юм? Гэхдээ наадах яриач өөрөө худлаа ярэ. За. Тэг гişүүд өөрийнхөө тойргоо юм асуулахгүй гээд төсвийн хэмэлт хийж чадаагүй тийм зүйл байхгүй. Би түрүүн тайлбарчлаа шүү дээ. За.
гişүүд хаан нэг газар зардал нэмэх санал гаргуул өөр газраас хасах санал гаргана. За тий. Тэгэл нийтээр нь болонслог. Аа. Өөрийнхөө нэмгээ нэмэхийн тулд бусдыг удаа хасах хэрэгтэй болчиход байна шүү дээ. Аа. Тэгэхээр тэр тийм их амар одоо саналуд гарч явахгүй шүү дээ. Хэцүү. Тэгтэл ер нь зүгээр их хурлын гişүүд ер нь тойргийнхон одоо хөрөнгө оруулалтыг хамгаалах гэж дайраад байсан нь улаан зам харагдал хэсэн шүү дээ. Та тэгэхээр төсөв байнгын орон даргын хувьд энэ асуулт дээр зарчмаа бариад энэ засгийн газрын тэр хэмнэх бодлогыг нь дэмжүүлэх тал дээр та бас лобби хийж чадсангүй гэж хараад байна. Гүүгүү лобби гэж гişүүд тийм санал гаргаагүй юм чинь. Өө химэлт хийх үү? Тий. Тэгэхээр одоо юу гэдгийг засгийн газрын хасцсан зүйлийг үгүй нэмнэ гэдэг ийм зүйл бол болоогүй. Ягаад гэвэл энэ хууль эрх зүйд боломжгүй. Аа. Үндсэн хуулиараа бид нар зардал нэмбэл одоо орлого нэмж зардал нэмж болдгоо байхгүй. Тэгтэл одоо ингээд тухайн одоо орон нутгийн хүн ам одоо тэр нөхцөл байдлаар нь уялдуулаад төсөв хуваарлах хэрэгтэй байдал ингээд нэг жигтгэн одоо юу гэдгийг хийг нэгцээж тоглыг нь тухрахгүй гэдэг шиг л нэг одоо барьцсан байдлаар адилхан хөрөнгө оруулалт тавиад байгааг л би ер нь гайхаад байгаа хгүй. Тэр дөрөв тэрбум төргөний нэг адилхан хөрөнгө оруулалт яваад байна шүү. Гişüч өөртөө тойргоо сонгогдсон. Аа. Тойрог дээр нь асуудлууд явагдана. Тэгэхээр тухайн аймагаас нь гişüдтэй хандаад ийм ийм ажлуудыг бол төлхөө явуулмаар байна гэдэг асуудал хэлээ. Тэгээд тэрүүгээ төсөв ерөнхийлөгч нь захиргач нартай хөргүүлчихсэн, өргөлбөл сайд дарга нартай хөргүүлчихсэн ийм төсөв дээр эднийг оруулах тал дээр нь анхаарал тавиад өгөөч гэж хэлж байгаа үед сонгогдсон гişүүнүүд бол явж ярина шүү дээ бас. Гэтэл үр ашиггүй одоо ингээд соёлын төв хөшөө дурсгал гэдэг нэг иймэрхүү хөрөнгө оруулалтуудыг л төлхөө тавьсан харагдаад байдаг шүү дээ. Тэгэхээр энийг одоо танах тал дээр сайн ер нь хангалттай хэмнэлт хийж чадсангүй тий. За тэр хөшөө дурсгалтай зүйлүүд бол аль хэдийн хасагдцсан шүү дээ. Өмнөх тодтоглоор хасагдцсан. Гэхдээ цөөхөн хүн амтай одоо суманд 600 хүүхдийн сургууль барьна гэдэг бол арай л өрөөсгөл ийм хөрөнгө оруулалтууд бас байгаа л байдаг шүү дээ. Та энэ дээр шүмжтэй хандан үзтээ ярих шүү. Тийм л дээ. Аа гэхдээ одоо жишээлбэл хөдөө байгаа аслагдсан суманд амьдарч байгаа хөдөө аймгийн иргэдэд бол соёлын үйлчлэгийг авах ёсгүй. Тэнд одоо сургууль боловсрлын үйлчлэгэнд хөрөнгө оруулалт огт хийж болохгүй гэдэг ийм зарчим бол байж боломгүй л. Аа. Энийг бол би эзэж хүлэн зөвшөөрөхгүй. Гэхдээ харин өөрөө чинь хэлдгээр энэ тэнд янзрын музей одоо эднэр дээр бол зарим зүйл дээр асуудлууд бий үгүй л бий. Аа. Гэхдээ сая зүгээр улсын их хурлын нэлээд хідэн гишүүн төсвийн байнгын хоронд шүүмжлэлтэй хандсан. Төсвийн байнгаар бол гишүүдийн одоо орж ирсэн хөрөнгө оруулалтын саналыг дэмжихгүй хасаад байна. Энэ байдлаараа гишүүдийг цаашид ер нь сонгогдох хэсгийг нь төсвийн байнгаар шийддэг болох гээд байна гэдэг шүүмжлэлийг танд хаяглаж хэлсэн. Та энэ шүүмжлэлийг хүлээж авах уу? За юу ч хэмээр юм дэ зүгээр асуудал ойлгоогүй хүмүүсүүдийн яриа болов гэж ойлгож. За. Ягаад вэ гэхээр жишээлбэл одоо над дээр энэний хөрөнгө оруулалтуудыг нэмэгдүүлье гэдэг гишүүд санал аваад ирж байгаа. За. Тэгэхээр би юу гэж хариулах вэ? Гэвч тэгэл тэр зардлынхаа хүрээнд л оруулж ирэх байх та. Нэмэгч дээ. За ингээд эн чинь гэхээр хаа нэгэн газраас 10 тэрбум төгрөг хасах хэрэгтэй байгаа. Тэгээ хасаад энэ 10 тэрбум аа энийгөө нэмэхээ ингээд хамтд нь оруулаад ирээ. Гэхдээ эндээс хасж байгаагаа бол заавал тэр хүмүүсүүдээс зөвшөөрлөөд гар хэсгийг аваад хамтдаа оруулаад ирээ. За. Гэж хэлээл явуулж. Аа. Тэгээд тийч хасах боломжгүй асуудал байсан болол одоо гişүүд ингэж бухимдсан болов. Тэгэхээр яг уу гэхээр а тэгэхгүй бол юу гэдэг энийг одоо нэмэр байх гэхээр би оо заа гэж нэмч чадахгүй шүү дээ. Ягаад тэгэхээр зардал нэмчихвэл би тэрвч дараа хаанаас олж хасах юм? Төсвийн байнгын хоронд аргад чинь бас одоо ингээд аль нэг зардал нэмэгдэх гэдэг нь нөгөөгөөс нь хасах одоо үр ашиггүй зардлуудын төр хойшлуулах ийм эрх хөдөл танд байгаа шүү дээ. Тэгэхээр та тэр эрх мэдлээ ер нь ашиглаад тооцоо хийхээс жоохон залхуурсан юм аа. Үгүй үгүй. Ягаад гэж? За. А цагаан сарын өмнөх нэг төсөв тодтгсон. За. Тэр төсөв тодтгохт бол тэтгэврийг хэмжээ нэмсэн. Энэ тэтгэврийг нэмэхэд 617 тэрбум төгрөг гэсэн байхгүй юу? Тэгсэн. 617 тэрбум төгрөг. 617 тэрбум төгрөг гаргахын тулд тэр төсвийн банкны ороо 317 тэрбум төгрөгийг нь тэндээс хасаж тансан байхгүй юу? Бид нар дахиад тэр хэмжээний мөнгийг төсвийн банк ороон дээр бид нар дахиад тань гэдэг нь бас л амаргүй шүү дээ. Тэм учраас бид нар өөрсдөө та нар энэ үе олж иргээд. Тэгэхээр тэтгэр нэмж явах үед бол тэр их хэмжээний таналтыг хийсэн чинь одоо манай төсвийн банк ороо шүү дээ. Сая тэгээд тэтгэр нэмсний хэрээр бас нэг асуудал зөрчигдөх гээд байна. Өөрөөр хэлэх юм бол одоо хөдөлмөрийн хөсөлтийн доод хэмжээ бол те
тэтгэврийн одоо 75%-аас доошгүй байна гэдэг юм хуулийн заалт бас зөрчигдөл яваад байна шүү дээ. Одоо хөдөлмөрийн үйлсийн доод хэмжээг нэмээгүй өнгөрсөн 2 сараас хойш ч баг 3-4 сар болчихлоо шүү. Тэгэхээр энэ хэмжээгээр одоо хууль зөрчигдөд байгаа юм шүү. Гэхдээ яг тэр болоод өнгөрсөн төсөв баталсны дараагаар төсөвт нөлөөлөх арга хэмжээнүүдийг авбал тэр нь дараа жилийн төсөөс эхэлж хэрэгжиж эхэлнэ гэдэг хуультай. Тэр хууль зөрчигдсэн зүйл бол баг. Уг нь бол тэр хөдөлмөр үйлсийн доод хэмжээтэйгээ ингээд хамттан тооцоо оруулж ирэх ёстой байсан л гэж хараад байгаа хэрэг үү тийм үү? Яг нь тэр үедээ бол тэгж орж ирээгүй. Аа. Цагаан сарын үеэр их яар оруулж ирсэн учраас л. Тэгсэн. Аа. Улсын хурлын чуулган завсралцсан байсан шүү дээ. Тий. Завсралцсан байхад тэр асуудал одоо засгийн газар өргөн мэдүүлсэн. Аа. Тэгээд улсын хурл ээлжид бусаар шийдээд ганцхан тэр асуудлыг хилцээж шийдээд тэг завсралцсан. Аа. Би бол таныг ингэж хараад байгаа. Ер нь гишүүдийг бас нэг хот хөдөөгөр нь ялгсан байдалтай л ер нь хандах гээд байна. Төсвийн банкны хороо ялангуяа тэр одоо юу гэдгийг хөнгөн галт хэрэгний төсөв дээр та бас нилээд эсэргүү байр суурьтай байсан нь ялангуяа хотоо сонгогдсон гишүүдийн нилээд дугуй хүргэсэн л дээ. Тэгэхээр ер нь хот хөдөөгөрөө талцахад хүргээд нь шүү дээ төсвийн асуудал чинь. Гэтэ тэр ороод ирэхэр чинь би хуульд нийцүүлсэн асуудлыг хэлцүүлэх чиртэй шүү дээ. За. Хууль зүйтэй хаана вэ? Бага. За. Тэр чи яагаад вэхээр ийм хоёр зүйл байгаа юм. Өрийн удирдлагын тухай хууль байгаа юм. Тэрүүн дээр бол тэр зээлийн баталгааг засгийн газар гаргаж өгөх хүсэлт тавьсан байна шүү дээ. Тэгэхээр байгуул нэг компани цоошнор байгуулад тэрүүндээ зээлийн баталгаа гаргаж өгөх гэж байгаа байхгүй юу? За. А гэтэл өрийн удирдлагын хуулиар дөнгөж байгуулсан компанид зээлийн баталгаа гаргаж өгдөг хууль байхгүй. Тэр чинь нэлээд шаардлага өндөртэй. Яг манай тийм хөнгөн галт хэрэг одоо яадаг тийм одоо компани бол хуучин компани байх боломжгүй байх л та. Магадгүй шинэ компани байгуулахаас аргагүй нөхцөлөд үүсчих юм. Тийм тэгэхээр би хуулинд нийцэлчлэлээр нь шүү дээ. За. Өөр Монголын өвөрмөц цонцлог гэдэг ингээ яриад байвал бас Монгол улсад хууль батлах хэрэггүй шүү дээ. За. Бага хуулинд л нийцэж ажиллана. Хоёрдугаарт нь засгийн газрын өөрийнх нь өргөн мэдүүлсэн танилцуулга дотор нь болохоор нөгөө өөрийн одоо химжээ шүү дээ. Тэр нь ирэх 2-3 жилдээ нөгөө босгоод аваа явцгаар ийм эрсдэлтэй байгаа тэмдэглэсэн байна. Тэгэхээр өрийн босгод авчихаар юм би одоо баталгаа гаргаад өгч болохгүй шүү дээ. Яг ихний ээлжинд 500 сая долларын одоо баталгаа гаргах боломж бол байна. Яг өөрийнхөө босгоны таацанд бол яг тула таарах нэ. Тийм учраас 500 сая долларын хэмжээнд энэ төслийг үргэлжлүүлэх боломжтой гэдэг ийм тайлбарыг сангийн яамны зүгээс өгч ирсэн. Тэгэхээр энэ хэмжээнд нь одоо энэ төслөө үргэлжлүүлье гэдэг саналыг хотын гишүүд тавиад байгааг та одоо яагаад эсэргүүцэт байгаа юм? Гөө эсэргүүцэхгүй би хуулийн л яриад байна шүү дээ. Хуулинд чинь ингэ заасан. Яг тэр хуулийнх нь хуулиар нийцүүлж. За 500 сая долларын хэмжээнд ядаж энэ төслийг үргэлжлүүлэх боломж байгаа үст дээ гэхтээ. Гөө эхлүүлэхийн тулд одоо юу гэдгийг нэг сургуул барья. За 8 тэрбум төгрөгийн өртөгтэй сургууль барих гэж бодъё. Уу яах вэ? Эхлүүлнэ гэх 800 сая төгрөг тавьчих яа. 800 сая төгрөг гэвч эхлүүлчих. Яг нэг давхар нь дараа нь тэгээ харж байгаа дараа нь 2-3 гээд давхраа хий гэж ярьж байгаа тяг адилхан байхгүй юу? Тэгэхээр хөнгөн галт тэрэгний чин төсөл бол 2.8 тэрбум доллар шүү дээ. Нийтээрээ 3 чиглэл. Гэхдээ хизээ тэрүүгээр нь аваад үцхээр болохгүй байгаа. Гэхдээ хизээ байтал одоо тухайн одоо шаардлагатай хөрөнгө оруулалтыг яг тэр жилд нь бүхлээр нь тэр мөнгөнд тавьдаггүй шүү дээ. Дандаа цовуулж тавьдаг шүү дээ. Засгийн газрын баталгаа гаргаж байгаа. Аа харин тийм. Засгийн газрын баталгаа. Энэ өөрөө тэр бүхэл дүнгээрээ хэрэгжих төсөл. Аа. Тий. Тэгжээж техникийн тэнцвэр үндэслэлд нэр нь бодгдсон байж байгаа шүү дээ. Аа. Тэгэхээр бид нарт өрийн удирдлагын тухай бол төсвийн доктортой байдлын тухай бол хоёр бол дээр зөрчигдж байгаа. Дээр нь засгийн газрын баталгаа бол яг зээлтэй адилхан тооцогдож явдаг. Яг зээлтэй адилхан. За. Зээл яаж хилцүүлэгддгөө тэр хилцүүлгээр л их урлаар явчихна. Аа, тэгэхээр зээлийн хилцээрийг улсын хурал хоёрхан батлах асуудал давхар орж ирэх ёстой гэж таа их гэдэг юм уу? Яг зээлтэй адилхан. Аа. Адилхан. За. Процедураар явдаг. Яг би бол хотын унган иргэн. Тэгэхээр хотын хүн ам одоо сүүлийн хэдэн жилийн хугацаанд баг 2-3 дахин нэмэгдсэн. Сая 600 мянган хүн одоо энэ хот чинь батдахгүй шүү дээ. Тэгэхээр тэр хөнгөн галт тэрэгний төсөл ер нь энэ төвчрлийг тодорхой хэмжээгээр бууруулах юм байна гэдэг бодол ихтгэл өмнөш надад бол байгаа аахгүй юу. Тэгэхээр энэ асуудал дээр та нэгэнтэл одоо увсад амьдраггүй яг одоо нийслэл хотод амьдраад олон жил болж байгаа хүний хувьд бас хотын иргэний одоо сэтгэл гаргаж болох уу гэдгийг асуугаад байна л да. Гэхдээ сэтгэл хөдлөлийг хамтдаа ярих гэдэг шүү дээ. За.
Эхлээ хуулиндаа нийцч тэр сэтгэлээ гаргаад гэж хэлэх гэж. Таны асуудлыг нь хотын дарагтаа зөвшөлдсөд дундын одоо нэг гарцыг олох боломжийг ярьж болох уу? Би хууль зөвшөлдсдэг юм биш. Би энэ бүлгийн урал дээр бол юу нь болох вэ, юу нь болохгүй байгаа талаар нэлээд сайн ярьсан үг нь. За. Юм ойлгох хүмүүс бол ойлгосон л байх учиртай. Аха. Ер нь ингээ хараад байхад төсөө хуурилж байгаа байдлыг хараад байхад сайд дарга нар, банкны хорооны дарга нарын тойргийн төсөө ер нь бусад жирийн гишүүдийнхээс арай өндөр байдаг шттэ хөө. Тэгэхээр энэ ер нь дарга нар өөрсдийнхөө эрх мэдлийг хэтрүүлээд өөрсдийнхөө тойрог тахиух мөнгө тавиулаад байна гэж харж байна. Танай усад ч гэсэн ер нь бас нэг овоо ахиу мөнгө тавигдсан байгаа харагдаад байдаг. Та өөрийнхөө тойргоос л мөнгө хасах дурггүй л байгаа да. Ус амигт хөрөнгө оруулалт хийгдсэн гэж яриад байгаа. Ер нь та нар ихтэй бас нэг усд очиод үзчих хэрэгтэй. За. Ихтэй машинаар. За. Улаанбаатараас маш Улаангом хүртэл автосан баригдсан. За. Тэгээд тэр чин нилээд сайн зам баригдсан шүү дээ. За. Тэгээд тэр чин нилээд өндөр өртөгтэй. Аха. Тэр замын гол санхүүжилтүүд бол 19 20 онууд хийгдсэн. Аха. Тэгэл тэрэнд л хойлол тэгэл өндөр байлгч гол дүмс ярддаг шүү дээ. Жишээлбэл танай тойрог дээр ямар ч үр ашиггүй яг шаардлагатай биш тийм хөрөнгө оруулалт байх юм бол та тэндээсээ хасах тийм зөрөг гаргаж чадах уу? Одоо ингээд сонгуулийн жилд өгөх байх. Ус аймагт ямар ч хэрэггүй хөрөнгө оруулалт тэнд байхгүй. За. Бүгд л хэрэгтэй хөрөнгө оруулалт. Жишээд ер нь бүгдээрээ хэлтгэлтэй. Одоо юу гэдэг юм ийм хиймээр байна, тэгмээр байна гэсэн юм хүсэлтүүд зөндөөл. Аа. Одоо энэ Монгол улсын одоо байгаа 33 тэрбум одоо долларын өрний 8.5 тэрбум доллар нь зөвхөн засгийн газрын баталгаатай өр гэж хараад байгаа тийм үү? Тэр үлдсэн нь болохоор хувийн хөвшил юм уу засгийн газрын баталгаагүй өрнүүд болж таарах гэдэг юм уу? За 33 тэрбум Америк доллароос 12.5 нь хоёр толгой байхгүй юу? Тийм гэсэн. Тийм ээ? Тий. 3-ны 1-ээс илүү нь. Яагаад гэвэл хизээ нэгэн цагт Монголоос гарна гэж үзэл тэр тавигдсан өр бол тэр чигээрээ юунд орж явдаг байхгүй юу? Монгол улсын өрөнд. Тэгэхээр тэр одоо 66% нэрэт тентогийн хэвчтэй тий. Тэгэхээр нэрэт тентогийн авсан зээлний хүртэл Монгол улсад өрөнд орж явж байгаа. Ягаад гэвэл Монгол улсын үйлдвэр байхгүй юу? Энэ үйлдвэрлэхгүй хөрөнгө оруулалтгүй нэмэгдсэн гэдэг асуудал яригддаг байгаа шүү дээ. Энэ шийдэгдэж чадаагүй байхад ягаараа Монгол улсын өрөнд орцсон явж байна. Энэ хэмжээгээр. Яг оюу толгойн бүтээн байгуулалт гэдэг тэр дүнгээрээ л нийт дүнгээрээ Монгол улсын өрийн хэмжээнд орчдөг байхгүй юу? Хамгийн анх оюу толгойн тэр би өөрөө хэлцээр хийжсэн шүү дээ. 2.7 тэрбум Америк доллараар босно л гэжсэн. 2007 онд хийж хат. Тэгэл тухай үед эсэг хүмүүсүүд хурал дээр эсрэг үзэл. Тэгэл дөрөн тэрбум. Тэгэл унгаацсан шүү дээ. А тэгсэн. Хойд ардсанамынх нь Портуна Батбаяр голлож оо хамгийн чанга ашигч гэсэн хүмүүс бол Портуна Батбаяр. Эднэр арилсаар байгаа л тэл буцаасан. Тэгээд тухайн үедээ одоо эхний таны оруулж ирсэн тооцоог унгаагаад сүүлд тэгээд 4 тэрбум доллараар одоо баталсан шүү. Яг тэр үедээ тоног төхөөрөмжүүд нь өөр байхгүй юу? Аа, тоног төхөөрөмжийн үн нь нэмэгдээд ороод ирсэн юм. Аа. Яг тоног төхөөрөмжүүд нь өөр нь шүү дээ. Одоо бид үгдийн одоо машины үнэсээд шүү дээ. Бараа дэлгүрт ороо бараа бүтээгдэхүүн авсанч үнэ өсөж шүү дээ. Тэр үедээ адилхан бас л дэлхийд нийтээр юм нүн өсөж байгаа юм харагдаж явагдаж байгаа байлгүйд. За оюу толгойтой холбоотой өрийг түр орхий. За тэгвэл 8.5 тэрбум доллар бол засгийн газрын баталгаа гаргасан их хурлаар одоо зөвшөөрөгдсөн өрнүүд гэж хараад байгаа шүү дээ. Тийм үү? Тийм. Тэгэхээр энэ 8.5 тэрбум долларын өрчин бас одоо нөгөө өрийн босход нэлээд жин дараад байна уу гэж хараад байна. Тэгэхээр энийг ер нь яг Монгол улсад хэрхэн үр ашигтай байж чадсан уу? Хэрэгтэй эрэггүй баахан ирэх. За хэдүүлээ зүгээр төслүүдийн нэрээ. За. 1.8.5 гэж 1.5 орчим тэрбум Америк долларын төсөл нийт боловсруулах үйлдвэр хэрэгтэй юу? Хэрэгтэй. За, тэгвэл бодвол хэрэгтэй байх шиг байна. За. 650 сая долларын өртөгтэй онгоцны бодол, шинэ онгоцны бодол. Мэдээж. За, тэр хэрэгтэй байх тийм ээ. Бодвол. Улаанбаатарын цэвэрлэх байгууллагын жид баригдаад явж байна. За. А 300 сая доллар. За. Дарханлуу явж байгаа, дарханлуу явж байгаа зам биш тавцан. Тэр чинь 4 гинэтэй зам болох. Хоёрыг нь Азийн хөгжлийн банк, хоёрыг нь Европын сэргийн босголтын банк. Ингээд нийлээд тооцоод үзвэл 300-аад сая долларын өртөгтэй ийм зам. За. 300 сая. За. За ингээд бас
сайхан энэ налах руу ингээд явдаг энэ зам чинь ямар зам байсан өгтөө марччихсан баг л да. Тэр чинь бас зээлэр өрөө. Тийм ээ тийм. Тэр чинь хэдих хэдэн төгрөгийн өртөлтэй лээ. Аа тэр чинь 64 сая доллар дахиад нэмээд дотоод манахаас нь 20 төгрөнг төр гэсэн санагдчихээн. За. Дахиад нисгэлөө явсан одоо зам байна. За Эрдэн бүр ингээд усан цахилгаан станц байна. Бас нэг 300-аад 280-аад сая Америк долларын өртөлтөө. За дээр нь бас юм бүтээн байгуулалтын ажлууд одоо юу гэдэг нь дулааны станцуудыг өргөжүүлэх дөрөвдөр одоо зээл авт дөрөвдөр сахилгаан станц дээр авах зээл. За энэ үйл төмөр зам дээр хүрт дэлхийн банкны зээл аваад тэгээд дараа нь засаг улс өөрө төлөөлөл явуулсан шүү дээ. Их зэргийн ийм зээлүүд ингээд байж байгаа шүү дээ. Энэ бүгд улсын хурлаар орж батлагдаад явсан зээлүүд. Саяны таны дур зөвхөн дурдсан одоо төсөл хөтөлбөрүүдийг ингээд би дотоод зүгээр нэмээд явхад нэг зөвсрэл 4-5 тэрбум доллар болчиход байна да. Нөгөө 1.5 тэрбум чинь бас Чингисийн юм байгаа юм. Олон бондууд. Бондуудын нийлбэр нийлээд бараг 2-3 тэрбум доллар байгаа шүү. Одоо тэрийг бас мартчихж. Тэрийг бас оруулж хэлнэ. Тэгэхээр бараг өөр чин дүнгээр тэр нийт 8.5-г нийлээд өгөх юм байна. Тийм бай. Тий. Чингис бондын 135 сая амрикт доллар энэ жил 12 дугаар сард төлчихээн. Тэр төлчихнэ. Ирэх жил нэг 500 за 1 тэрбум Америк долларын төлбөр байгаа. Тэрг бол бас зохицуулж бүрэн боломжтой юм. Ягаад гэвэл зээлч зэрэгэл бол B3 доктортой гэдэг бол хангалттай бонд босгочих тийм боломжийн зүйл. Одоо олон улсын зах зээл дээрээс бид мөнгө сохлоо гэхэд бага хүүтэй мөнгө сох боломж байна уу? Одоо энэ мөнгө сох хэцүү л байна. Сангийн амч 2020 онд сангийн ам Мамац бондыг гаргасан шүү дээ. Тэгсэн. Чингис бондоос бах хүүтэй гаргаж чадсан шүү дээ бид нар. Аа түүний дараа 2021 онд Century бас бонд гаргасан. Гэхдээ энэ бондууд бол өмнө авсан бондыг л буцааж төлөхөд нь зориулагдсан хэмжээгийн хүүгийн буруулаад хугацааг нь урт болгосон энэ л зүйлүүд. Тэгэхээр одоо бол сангийн ам бол ирэх жил одоо ингээд энэ хэмжээний бондын үр төлөхөөр Монгол улс ер нь одоо хэцүү байдалд орно. Төлбөрийн чадваргүй болчих юм бол баг дампуурлаа зарлах ийм эрсдэл үүсгэж байна гэдэг айлгаад яриад ах. Энэ нь яг ийм байдалд хүрсэн үү хүрээгүй та юу гэж харж байна? Би бол тэгж айхгүй. За. Ягаад гэвэл зээлчих зэрэглэл өндөр. Зээлчих зэрэглэл өндөр байна. Энэ үндсэндээ С1-ээс доктортой өгдөг төвшөнд очиж ингээд наривчлаа бид нар үтсэн. 5 шатлал хөрсгөн засгийн газар ахиулж чадсан байхгүй. Ааха. Тэгэхээр 5 шатлал зээлчих зэрэгэл улсынхаа зээлчих зэрэглийг 5 шатлал ахиулж чадна гэдэг бас амаргүй л ажил шүү дээ. Та давхар өөрийгөө бас нэг хальт оо юу эрхлэх гэж байна. Өөрөө ч нэг магтаад байдаг л дээ. Гэтэл бас хийсэн ажлыг хаяа сануулж ий гэж бодож байна. Аха. Бондыг бондоор төлөх нь илүү ашигтай гэж таалагд гэдэг юм даа. Үгүй. Тодорхой юм дээр бондыг бондоор солиод байвал өрийн чинь хэмжээ бууж өгөхгүй шүү дээ. За. Тэгэхээр тодорхой өрийн хэмжээг нь төсөөсөө төлөх ёстой. Аха. Тодорхойгийн тодорхой хэсгийн бондынд бонд гаргаж явахгүй бол хэтэрхий хэмжээний долларыг гадагшаа төлбөр төлчихвөл валютын өс доошлч. Тэгэхээр эдийн засаг тийм эмзэг болоод эхэлнэ. Ер нь эдийн засагт бол бид нар нэлээ хідэн зүйлийг анзаарч явж явах хэрэгтэй гэдэг хэвгүй. Тэгжээж тэр улсын эдийн засгийн бодлогын зөв явж байна гэж үздэг. Тийм учраас би банк тэр санхүү мөнгөн дээр одоо бодлогон дээр онцгойлж анхаарал тавиад байгаа. Одоо энэ биш болчиход байгаа багад байхгүй. За. Доллар гээд аваад доллар нь 3 шүү дээ. Тий. А банкуудыг одоо аж ахуйн нэгжүүдэд зээл өгч нүгэд аваад үз. Бараг өгөхгүй. Аа. Тэ мэ? Аа. Бүгд ингэ бүх юм ингэ татцсан. Тэгэхээр тэр эдийн засгаар гүйдэг тэр цусны эргэлт чи өөрө болохоо байцсан баа. Байгаад тийм шүү дээ. Тэгэхээр таны яриан дотор хэлээлтэй Монголын банкууд ер нь жоохон эвгүй байгаа учраас эдийн засгийн нөхцөл байдал бас давхар нөлөөлөх гээд байна гэж хэллээ. Тийм үү. Тэгэхээр банкуудын эрүүл мэнд сайн биш байх гэж та хэлгээд байна. Гэхдээ миний хэлснэг арай өөрөөр ойлгоод байна. Тийм. Бодлого зүг байх хэрэгтэй шүү. Банкны салбарт ав чирэгжүүлж байгаа бодлого. Ил тод байгаа чи. За. Хуулиа ягштал баримталж ажиллаач чи. Энэ өршөлдөөнтэй энэ банкны одоо салбарыг бий болгооч ээ. Гадаадын том том банкуд орвол. За. Айж ичих юмгүйгээр оруулах хэрэгтэй. Гэхдээ тэгэхгүй бол ингээд нэг цөөн хэдэн банк нь одоо энэ дээр засаглалаас нь одоо гарч чадахгүй л иймэрхүү байдалтай байна шүү дээ.
ер нь зөвөр одоо зарим банкуудын хэрүүл мэндэд шаардлага хангахгүй байгаа учраас өнөөдөр бас ийм эдийн засгийн тас ийм таг нөлөө үзүүлэх гээд байна гэж танд бас мэдээлэл сонсогдчлаг багт та тий. Тийш та банкуд одоо зээл олох бараг олохгүй байгаа л да. Энийг нөхцөл байдал. Би зөвөр тэгж бодож байна. Бодтой байдал нь тоол хараагүй байна. А дээр нь банкуд ч бас одоо доллар аж ахуй нэгжүүдэд олохгүй шүү дээ. Зээл олохгүй. Тий. Доллар өгөхгүй. Тий. Тэгэхэр чин гаднаас яаж бараагаа бизнесээ хийх юм бэ? Мөнгөний урсгал зогсчихлоо. А мөнгөний урсгал зогсох юм эрсдэлт. Тэгээ дээр нь банкуд нь төрийн мөнгийг аваад аа тий буцааж өгдөггүй. Тэгэл хууль зөрчил юм тэндээс зээлээд идэг. Тий шүү дээ. Одоо энэ дадлын мөнгө авч чадахгүй л шүү. Юу түнэс гадна төрийн өмчт аж ахуй нэгжүүдийн мөнгөний тэмдэг банкуд даалгуулж одоо хүртэл буцааж өгөхгүй шүү. Тий. Тэгэд ийм завхар л явж байгаа гэдэг нэг чив чимээгүй байгаа засах орлого огт хийхгүй байгаа даа шүү. Тэгэхээр төрийн мөнгө одоо банкуудад очиод гацчаад эргээд олж авах найдлагагүй болж байгаа энэ нөхцөл дүрэн зүгээр төв банк ер нь хяналтаа сайн тавьж чадахгүй байна. Үс ийм хандлага байна. Та бол одоо сүүлийн хэдэн сар бол дандаа төв банкны ерөнхийлөгч өгцрооч гэж улсын хурлын энэ төр дээрээ хашгираад байдаг болсон л доо. Үгүй хашгирах нь ч жоох. Зүгээр одоо нэг үйлхэд эдийн засгийн бодлогонууд төр алдаанууд гараад шүү. Инфляц 15% таа. Да. Тэ мэ? Оруулж ирсэн бичиг баримтар бол 8 байх хэв. Аа. 6 байх хэв. Тий. Доллар чинь олдохгүй, валют чинь олдохгүй. Ийм болчихсон. Би бол энэ тэгэхээр юу ч гэсэн энэ эдийн засгийн бодлого түнэттэй холбоотойгоор энэ мөнгө санхүүгийн бодлогыг бол авч хэрэгжүүлж чадахгүй байна л гэж үзэж байгаа. Ил тод биш бай. Монгол банкны ерөнхийлөгчийг огцруулад нөхцөл байдал сайжрах уу? Наад зах нь одоо валютын нөөц нэмэгдэх үү? Одоо энэ инфляц чи буурах уу? Улсын хурл засгийн газар бас хамт ингээд төсвийн бодлого буруу явуулаад дандаа алдагдaltaй төсөв батлаад байгаа учраас төв банк нь тэрэнд нь тааруулаад мөнгөний бодлогоо тэгээд нэг баг зэрэг чангаруулахаас ийм аргагүй байдал байна шүү дээ. Тэгэхээр та нар өөрсдөө бас энэ буруутай юм шүү. Уу харин төсөвтийн хойд орж ирсэн учраас бодлого чангаруулаач гэж би хэлсэн л дээ. Тэгээд чангаруулаад байгаа шүү. Чангаруулаагүй байхгүй юу? Сая бол усан өөрөө оруулж ирсэн. А тийх сүлийнхийг бол энэ чуулган дээр нилээд ярьжээж би шахажээж тэр чинь чангаруулах тал руугаа явж байгаа шүү дээ. 10 сард за төсөв ийм ороод ирчлээ. Тэгээ дэлхийн хандлага нь ийм байна. Тэгэхээр бодлого чангалаач гэдэг үгийг хэлсэн шүү дээ. Сүлийн 3 жилийн байдлаар гэхэд одоо нөгөө нэг төсвийн баг гаднаас авсан зээл тусламжийн 45% билүү төсвийн алдагдлыг нөхөд зарцуулсан байна гэдэг ийм топ баримт байна л да. Тэгэхээр ерөн зөвхөн одоо гаднаас одоо төсвийн алдагдлыг нөхөхгүй зээл авах юм бол энэ өөрийн босгоч замбараага алдах юм биш үү? Гэхдээ ийм юм байна. Төсвийн алдагдлыг нөхөх зорилгоор зээл авах гэж яг тийж ярьж болно. Гэхдээ одоо жишээлбэл энэ юу штэ нисхонгосны тийм л агаад. Нисхонгосны буудлыг барьсан 650 сая Америк доллар штэ. За. Эн чин бүгдээрээ төсвийн зардал дээр бичиж гаргасан байхгүй юу? Тэгэхээр одоо юу гэдэг онгоцны буудлыг ингээд Японы мөнгө гараад ингээ бариад шүү дээ. Тий. Тэгэхээр зардлын төсөв дээр сууж, зардлын төсвийн зардал дээр бичигдээ яваад идэг. Орлогын сууд. Ийм л зөв. Тэгэхээр гаднаас авч байгаа зээл болгоныг төсвийн зардал дотор оруулаад тоцохоор энэ хэмжээгээр одоо хаанаас мөнгө олох вэ гэдэг толгойн өвчин засгийн газарт байгаад байгаа шиг байна. Тэгэхээр нөгөө заримдаа нөгөө нэг хийсвэр мөрөөдлийн орлого тавихаас аргагүй байдалд ороод байна да. Аа, төсвийнхөө орлогыг бол нэлээд бодтоо төлөвлөхийг л боддог. Зөв өнгөрсөн жилийн хувьд бол яг харахгүй одоо корона тэгээ дахиад хил нэгдчих болов гэсэн гадлагтай байсан. Тэр бүгд нэгдсэн гэж шүү дээ. Хил чинь энэ 22 оны 3 сард нэгдлээ шүү дээ. Тэгсэн. Одоо ингээд 36 сая тонн нүүрс одоо гадагш экспортлоо гэсэн боловч одоогийн байдлаар дөнгөж нэг 3 сая тонн байна удаа тий. Тэгэхээр энэ хэмжээгээр орлого дутах магадлал байна уу? Аа. Тэгэхээр энэ дээр дахиад бас ирэх намар ч юм уу төсөв тодгол хийх шаардлага үүсгүү та юу гэж харж байна? Юу л үсэхгүй л гэж бодож байгаа. Яагаад? Орлогын дутгаар чинь энийг яаж одоо бол манай инфляц явагдаад байгаа юм. За. Бараа бүтээгдэхүүн үнэ өссөн. Аа. Батлагдсан төсөв дээр инфляцийг одоо 8% гээд авцсан багт. Бодтойгоор одоо үнийн өсөлтөө энэс 2 дахь өндөр яваад байна шүү дээ. Тий. Тэгэхэр чин тэр үнэ өссөн бараанаас дотор авах. Аа. Чин татрын орлого илүү орно л та. Аа. Тэгэхэр тийм их тодтол хийгээд байх шаардлага байна уугүй юу? Одоо бол төр зөрөггүйс тарахдаг. Би бол ингээд тодтол хийх шаардлагагүйгээр онд тусахч боломжтой гэж харж байгаа.
гадагшаа экспортын хэмжээ бага байгаа ч гэсэн одоо нөгөө түүхий эдийн үн өндөр байгаа учраас энэ бас төсвийн орлогыг бас давхар нөхөхөд нэмэр болж байна гэж хараад байна л да. Тэгэхээр нүүрсний үн дэлхийн зах зээл дээр 400 одоо доллар байхад нэг тонн нь одоо Монгол улс руу орж ирж байгаа төсөв рүү орж ирж байгаа орлого нь дөнгөжлөн 200 орчим доллар байна уу гэж хараад байна. Тэгэхээр талх хувь нь баг ингээд тэр тээврийн зардалтай ингээд алдагдчихад байна уу гэдэг асуудлыг ер нь яаж ойрын үед зохицуулах боломжтой гэж байна. Төмөр зам. Манайх чинь голдуу нүүрсэг бол уурхаан ам дээрээ зарж байгаа. Тэгээ тэр уурхаан ам дээрээс зарсан үнээсээ дотроо бодоод өгцөн байж байгаа шүү дээ. А гэтэл уршаа бол экспортын зах зээл рүү төмөр зам явах хэрэгтэй. Гэтэл төмөр замгүй байлгах бодлого ер нь 12 оноос хойш хэрэгжээд тэгээд хөрсөхийн засгийн газрын үүдийн төмөр зам ажиллах явж эхэллээ шүү дээ. Экспортын зах руу явж байгаа. Төмөр зам. Тэгэхээр хамгийн гол асуудал төмөр зам л. Тэгээд төмөр зам барихдаа урагшаага жишээлбэл тухайн импортлогч орны одоо царгаар барихгүй дахиад нөгөө нэг шилжүүлэн ачих гэдэг зардал чинь ингээл хэврэл байгаад байна гэдэг асуудал байна л да. Тэгэхээр сая их хурлын гишүүн пүрэвдэрж энэ асуудал дээр бас тухайн импортлогч орны одоо царгаар барих одоо хөлийн бомт руу холбох ийм боломжийг талаар бас нэг тогтоолын төс дөрвөн барих шиг болсон. Энэ юу нэг хурл дээр дэмжигдэх болов та юу гэж харж байна? Мэдхгүй байна. Юу л дэмжинэ? Аха. А түүнээс биш үр ашиггүй юм болгоныг хүчээр эсвэл одоо айлгадаг ч юм уу гэлгруут байрдаг ч юм уу ингэж яагаад танкаар айлгадаг ч юм уу те эсвэл гэлгруут байрж яагаад ингэж нүднээсээ нолимс туслуулж яагаад бустыг харааж өрөөж яагаад хийдэг ажил биш байхгүй цэвэр эдийн засгийн үр ашигаар тооцоод бид нар шийдвэр гаргаа явуулсан бол болох байсан харамсалтай нь үнийг зогсоохын тулд одоо баггүй хүч гаргаж ажиллалаа шүү дээ. Гэхдээ ганц батлаг гэдэг хүн одоо нэг бодлого одоо хүчээр шахаад тэрийн их хурл одоо бас батлаад дэмжиж байгаа асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр энэ их хурл парламент дотор засгийн газар дотор бас нэг нүүрсний машинтай ч тийм үү тэр чиглийн бизнестэй хүмүүс бас давхар энэ лоббиг хийсний улмаас л энэ бодлого дэмжигдэт өдий хүртчлээ гэж хараад байна. Тэгэхээр нэг хүн биш нилээд хэдэн хүн ард нь байна уу гэж хараад байна л та бие. Мэдхгүй. А гэхдээ яхахгүй бол тэгээ юу гэдэг энэ энэ эсрэг дуурсан хүн болгоны хэвлэлээр харлуулдаг. Тэгээ хамгийн өөдгөө хүн болгодог. Ийм компанид ажил хийж өнөөг өдөрдөж явуулж гэсэн бүгдлөтн баг нь одоо хүртэл байж л шүү дээ. Та ч өөрөө бас нэг нүүрсний уурхаа тавьж байгаа тэрийн гадагшин зарцсан асуудал бас байгаа шүү дээ хөө. Тэр нөгөө хотгор шангын уурхаа гэдэг чинь одоо нөгөө солонгосын нэг хүнд зарцсан гэсэн асуудал нэг хэсэг яригдсан шүү дээ. Тэр зарсан хүн алтан гэрлэгч хүн байгаа шүү дээ. За тэр надтай ямар ч холбоогүй. Тантай биш ч гэсэн танаа ах дүү нартай холбоотой асуудал яригдаадсэн шүү дээ хөө. Зарсан тийм байхгүй. За. Удаа дараа тайлбарласан хотгор шанах дуурахад ямар ч холбоогүй би өрлөд өрдөг. Танд ямар нэгэн одоо тийм чиглэлийн бизнес байхгүй юу? Байхгүй. Ямар нэгэн лиценз байхгүй? Байхгүй. За. А уул уурхад холбоотой төсөлт дээр та хувь эзэмшигч энэ төр байхгүй юу? Эрдэнэс 5072 чи өтер яг адилхан. За. Хувь эзэмшэл байж байгаа. Аха. Энийг нэг Монгол банкны ерөнхийлөгчийг ажиллаа хийж чадахгүй байх одоо ажиллаа өгөө гэдэг одоо шаардлагыг удаа дараа тавьж байгаа магадгүй бас цаанаа таныг өөрийнхөө лоббиний хүмүүсийг оронд нь тавих гэдэг нь үгэд ийм хардаг бас энэ оронд дотор явсан байхгүй юу тэгээд тань дээр танаас тийч ингэдэг байхгүй угаасаа нөө нэг зарчмын асуудал ярихаар за үу эн чин тэгэх гээд байгаа юм ингээд харин тэгж яриад тэгж тийм яриа явуулдаг арга технологи байна штэ маш олон жил явцсан асуудал яриад штэ зарчмын асуудал тэгэр сөргүүлээд энэ хувь хүнтэй нь холбоотой юм уу энэ ч хөрлөө өөрөө хүнтэй авах гэдэг штэ гэдэг. За. Ийм зүйл ярьж нөгөө гол асуудлыг зарчмын одоо асуудал тавих тэр зарчмын биш болгож хувиргах арга л байхгүй. Яг хоо зүгээр Монгол банкны эргэлгчийг таар нэг шүүмжилж явахдаа энэ хаан банкны одоо энэ хувьчлалын асуудал дээр бас гар хэсэг зурцсан байжтэй гэдэг асуудлыг та бас хүнд тавьчихсан л да. Танд тэр энэ ер нь мэдээл яаж авсан та? Гэхдээ ерөөсөө энэ юм юм. Монгол улс өөрөө саарал жагсаалтанд ороод тэгээд жил хүрэхгүй хугацаанд гарсан. Тэр Монгол улсыг саарал жагсаалтаас гарах ажлыг би өөрөө ахсан. Тэгэхээр дараа нь би энэ 21 оны 11-р 10 сард үлээ 11-р сард 10 сард чуулган дээр ганцхан л асуулт асуусан. Хаан банкны одоо тэр Савада гэдэг хүн хүчээ эзэмшижсэн Савад хувьцаагаа зарж байна.
энийг яг хэн авч байгаа вэ? Үүний шалгалт нэгтэлсэн үү? Ямар мөнгөөр авч байгаа вэ? Эцсийн өмчлөгч нь хэн гэдгэн лөө энэ банкны хувьцаа явж байгаа вэ? Гэж л асуусан. Энэ нь өөрөө нөгөө фат буюу одоо сарал жагсаалтанд Монгол улсыг оруулах, тэр мөнгө ухах терроризмтэй тэмцэхгүй байх гэдэг нөхцлөөр сарал жагсаалтанд оруулах нөхцөл байхгүй. Дахиад Монгол улс сарал жагсаалтанд орох юм бол мэддэг гарахгүй. Ийм л асуулт асуусан. За энэ асуулт асуусны дараагаар бол над руу бол нилээд их дайраа үзтэй юм. Хэлдэг басаар. А тэгэд тэгж асуух үндэслэл нь юу гэхээр тэр хаан банкыг авч байгаа тэр хүмүүс дотор нэг мета гэдэг компани худалдаа хөгжлийн банк хоёрын хооронд хаан банкны хувьцааг худалдан авахтай холбоотой толгоо гэрээ гэдэг гэрээний бичиг баримт ирсэн байсан надад. Тэгэхээр энийг чинь өөр хүмүүсүүд авчиж байгаа юм биш үү? Үнийг нэгтлээч нэгтлсэн юм уу? Нэгтлээч гэдэг юм л асуулт асуусан. Тэгэд ягаад Монгол банкны ерөнхийлөгч биш үү? Одоо энэ хаан банкны хувьцааг тэр Савада гэдэг хүн Японы Seiko гэдэг компани зарсан. Энэ Seiko гэдэг компани дотор ямар нэгэн Монгол улсын иргэн юм уу Монголын банк ямар нэгэн хүн байх боломжгүй гэдэг ийм одоо албан бичиг Японы талаас ирсэн. Тийм учраас одоо аргагүй хэрэг бид нар энэ хувьцаа шилжсэн гэдгийг бүртгэж авахаас аргагүй байдалд орж байгаа гэж тайлбарласан юм бэ. Тэгэхээр чин Upsilon гэдэг компани авсан. Upsilon гэдэг дотор нь 3 одоо этгээд байгаа шүү дээ. Нэг нь тэр Seiko-гийн хүн. За. Нөгөө нэг нь Meta гэдэг компани. Meta гэдэг тэр байгаа компани Upsilon дотроос тэр Meta гэдэг компани худалдаа хөгжлийн банкта 2019 оны 4 сарын 26-нд Савада Холдингсийн хувьцааг худалдан авах гэрээ гэдэг толгой гэрээ гэдэг юм гэрээ байгуулсан байна. Тэгээ Монгол Тэгсэн чинь Meta гэдэг компаниас нь бичиг ирэхдээ энэ гэрээнийг хоогт дурдахгүй зүгээр хувьцаа худалдаж авахтай холбоотой гүйлгээ хийгээгүй гэдэл бичиг ирсэн байхгүй. Тэгэхээр миний хувьд энэ гэрээг л асуувал. Аа тэгэхээр энэ байгуулах гэж байгаа болсон гэрээ юм болов гэдэг. Байгуулсан гэрээ шүү дээ. Гар хэсэгтээ ингэ зурцсан гэрээ. Тэг энэ гэрээ байгуулсан юм уу гэдээ асуухаар энэ талаараа тайлбар өгөхгүй. Арилжаа хийгдээгүй гэдэг тайлбар өгчихөж байгаа байхгүй. Тэгэхээр би бол гэрээ нь байгаа юм байна. А гэхдээ энд болсон мөнгө ухахтай холбоотой хил амнаас болоод арилжаа хийгээгүй хүлээгээл байгаа юм байна л. Ингэж л ойлголттой байна. Таны хараа бол тэр Upsilon гэдэг компани хаан банкны хувьцааг худалдаж авсан гэдэг. Гэтэл одоо Seiko гэдэг компани авсан л гэж тийм ерөнхий нэр хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр нэр нь нэлийн зөрүүд энэ. Тэгэхээр толгой компанийг хэлэхгүй байх гэсэн үг юу гэж ойлгоход байна. Эсвэл та боо ойлголт хин зүг яриад байна би жоохон учир нь болохгүй л шүү. Гэхдээ ийм юм байна. Энэ эцсийн өмчлөгч гэдэг яг зүйлийг яагаад сүүлийн одоо 10 жилийн мөнгө ухахтай холбоотойгоор их яриад байна үгүй л дээ. Хууль ус аргаар болсон мөнгө. Авилгалын мөнгө бүгд одоо энэ эзэн нэрээ өөрчилцөө явж идэх байхгүй юу? Тэгэхээр яа харахгүй энийг тодруулахын тулд яг тэр эцсийн өмчлөгч үе яг жинхэнэ эзэнлэг нь очиж зөвшөөрлөө гэдэг хууль эрх зүйн орчин дэлхийн нийтээр мөрдөд эхэлсэн. Тэгэхээр зүгээр яг магадгүй Монгол улсад нөгөө тэр одоо банкны одоо нэг хувьцаа эзэмшигч нь одоо 20% сэтэрхгүй гэдэг нэг юм хуулийн босго тавиад өгсөн шүү дээ. Энэ хууль хэрэгжиж байгаа шүү. Тэгэхээр энэ хуулинд бас найдлага тавиад байгаа байхгүй юу? Нэг банкнд хувьцаа эзэмшиж байгаа хүн нөгөө банкнд одоо 5-аас илүү хувийг эзэмшихгүй гэдээ бас нэг хуулийн юм босго байгаад байна шүү. Тэгэхээр энэ хуулийн босго байгаа юм чинь таны надад хардаад байгаа асуудал юу нэг яг амьдрал дээр хэрэгжихэд хэцүү юм шүү. Гэвь амьдрал хэрэгжихэд хэцүү гэж би болоод өнгөрсөн юмны хойноос яриад байна шүү. За. Ирээдүйн тухай яриагүй. Яг одоо ингэ болцсон зүйлийг л ярьж байна. Тэгэхээр магадгүй ингээд тэр хувь одоо хувь эзэмшил нь хитрээд явчих юм бол тэрийгэ зархаас харахгүй нөхцөл байдал үүсгэдэг шүү дээ. Одоо бол банкуд нэг жилийн дотор IPO-г гаргах ийм нөхцөлийг бүрдүүлээд өгчлөө гэж харж байна. Тэгэхээр банкуд ер нь энэ асуудал бэлэн байж чадчих нь уу? Санал оруулж ирээд их хурл тэрийг дэмжиж хугацааг нь ойлцуулсан. За. А яг энэ дээр бол бодтой гэрээ. Энийг бол хинч хуурамч хэлэхгүй л дээ. Ийм гэрээ яад байгаа байхгүй. За.
та бүгд санаж байгаа бол юу нэ хаан банкны одоо саадгийн хувьцааг Genco авчиж гэн худалдаа хөвжл авчиж гэн гэдэг яриа бол бүтэн 19 он жингоо явсан штэ. Тэгсэн. Тий. Аа. Тэгин яриа явагдаад байсны дараагаар ийм гэрээ гараад ирж байгаа байхгүй юу? Ууцсамжчих байхгүй штэ. Аа. Тэг энийг шалгаад өгөөч ээ гэдэг зүйл хэлээд одоо хаан шалгасан гэж. Аа. Тий. Гэтэ энэ бол асуудал болно. За. Үсэн үсэг асуудал болно. Одоо миний ойлгосноор бол олон улсын одоо тийм үнэлгээний байгууллага одоо Монголын банкуудын энэ зээлийн чанар дээр ер нь дахиж шалгалт хийх гэж ингэж хараад байгаа шүү дээ. Энийний дүнгээс хамаарат IPO гарах уугүй юу гэдэг банкуд шийдэх үү юу гэж харж байна яг. Хуулиараа 29% байхаар гүүр хууль зохицуулчлаа шүү дээ. Тий. Нэг хүний банк байдаг. Тэрэн дээр нь ард иргэдийн мөнгө байдаг. Яаж болохгүй юм байна. Энэ банкуд ч өөрсдөө бүгдээрээ нээлттэй компани байж бүх юм ил тод тайлгнаж өгдөг. Засаглал нь сайн байж ээж энэ Монгол улсын одоо банк санхүүгийн систем эрүүл болох юм байна гэж үзэж улс их бол хууль баталсан шүү дээ. Тэгэд өнгөрсөн жил батлагдсан хууль хэрэгжиж эхлэхэд ерөөсөө нэг жилийн босгон дээрээ дахиад өөрчлөхөөс аргагүй энэ байдал үүсэж байгаа нь анхнаасаа энэ хуулийг батлахтаа тооцоо дутуу оруулж ирсэн юм уу? Ялангуяа тэр IPO хийх хугацааг нь хэтэрхий бас ингэж давчуу тавьсан одоо банкудад ер нь хүндрэл үүсгэж байгааг шараад байна. Үгүй. Энэ хуулийг хэрэгжүүлэе гэж бодоогүй байгаа байхгүй. Сэгүү. Үнийг хэрэгжүүлэх хэрэгтэй Монгол банкын одоо бүх шаардлагуудыг хангаж явах хэрэгтэй шүү дээ. Ард иргэд мэдээж хувьцаа авчихтаа муудчихсан банкны хувьцаа авчулахгүй. Тэгэхээр бүхэл бүтэн одоо жил гарны хугацаа байна шүү дээ. Жил хагасын. Энэ хугацаанд тэр EQR-ыг хийлгээд одоо сิจгтэй зүйл, үйл ажиллагаагаа ангилаад энэ зүг байна, энэ буруу байна, энэ сайн байна, энэ муу байна гэдгээ тогтоогоод өчгсөн байх хэвээр хангалттай хугацаа өнгөрцөн. Одоо энэ дээр хоёр гурван сар энэ дотор EQR хийчдэг гэж ярьж байгаа үстэй усыг бүлгийн чуулган дээр. Тэгсэн. Гэтэл жил хагас болчиход байхад ягаад тэр нь одоо хүртэл байдаг юм. Тэгэхээр энэ хийхийг хүсэхгүй байгаа даа байхгүй юу? Яг зарим гишүүд бол ингэж ярьсан шүү дээ. Энэ IPO-г хоошлуулах асуудлыг бол ганц нэг банкны лоббигоор ингэж хоошлуулах гэж оруулж ирлээ. Зарим банкны лобби ороод ингэж шүмжилсэн шүү дээ. Тэг та хүлээж байна. Тий. Тэгэхээр ер нь тийм байх магадлалтай. Тэр байж болох өнцөг. За. Яг олон улсын валютын сан яриад энийг ягаад хоошлуулах хүсэл тавьчих вэ гэхээр EQR нь хийгдэг үлээсэн байхгүй. Банкуудаа сайн муугаар нь ангилж одоо болж байгаа бүтэхгүй зүйлүүдийг нь гаргаагүй байгаа учраас валютын сан хоошлуулах гэдэг үг хэлж байгаа шүү дээ. Аа. А гэтэл энэ ажлууд бол өмнө хийгдсэн байх хэрэгтэй байхгүй юу? За. Гэтэл тэр нь хийгдээгүй. Аа. Валютын нөөц одоо нэмэгдэх ямар магадлал боломж байна гэж харж байна. Одоо бол одоо ингээд яг хоо интервенц хийхэд түр зогсоочод байх шиг байна. Валютын нөөцөө ер нь яаж одоо хамгаалж нэмэгдүүлэх үү гэдэг нь таны та хэрвээ сангийн сайд байсан бол Монгол банкны өргөлөгч байсан бол ямар арга хэмжээ авсан? Валютын нөөц нэмэгдэхгүй одоо дандаа хорогдно. Ягаад гэвэл явуулж байгаа бодлого нь буруу байгаа шүү дээ. Одоо хөрс өхийн засгийн газар огцорч явах үед валютын нөөц бол 4.9 тэрбум 4.5 тэрбум Америк доллар байсан. Ажил өгч явах үед. За. Одоо 3 хавцаа байгаа. Тэгээд зөвхөн хэрвээ миний тооцоогоор бол хэрвээ одоо явуулж байгаа бодлого нь хэвээрээ ингээд үргэлжлээд авах юм бол валютын дэс тасралтгүй буур. Тэгээ бууруулахгүй тул доллар зарахгүй хав барьчихсан. Ийм юм нэтгүй 30-аад жилийн өмнө нэмэрхэнүүд болж байсан баг. Дээр нь бараа үйлчлэгээ удалж авах энэ ажилчин хэвэн явагдаж байгаа хэвээр. Бизнесүүдийн гэрээ контракт гэж төлбөр тооцоо ус орон шилжиж явах хэвээр. Эднэр нь бүгд зогсоочиж байна шүү дээ. Тэгэхээр энэ чи эдийн засгийг хөдөлж байгаа хор хөндөл нь бүр их хийж шүү дээ. Нөгөө төсвийн бүтээн байгуулалтууд чинь бас явах боломжгүй болох гэдэг байхгүй юу? Ийм л зовлонгууд байна. Тэгм учраас би энэ Монгол банкд бол бодож зүйл бодлого чинь болохгүй байна гэдэг зүйлийг л удаа дараа яриад байгаа юм. Тэгээ Монгол банкны одоо саналыг танаа их хурл оруулж ирэх дэмжижсэн шүү дээ. Ямар санаа? 20 сая доллараас одоо гадагшлах урсгалыг хаа. Тэр мөнгө угаах толботой. За. Түнэс дэш авч гарч болно гэхдээ мэдүүлэх хэрэгтэй байхгүй юу? Аха. Одоо юу гэдэг юм? Нөгөө хайлын декларац дээр мэдүүлгээ бичиж тайлбар бичижэл гаргах хэрэгтэй. Тэгэхээр сая одоо засгийн газар нэг бүхий одоо гурван бүтээгдэхүүн ба штэ мах
одоо гурил бензин шатгууны үнийг барих одоо бодлогыг оруулж ирээд усыг хурлаар дэмжүүлчлээ хэлдэг. Тэгэхээр яг одоо энэ хэмжээнд юу н барих боломж байгаа юу? Юу н яг сүүлийн үед харахад бас үн яг тийм тогтвортой баригдаж чадахгүй байх гэж хараад байна л да. Тэгэхгүй хууль гаргаад энэ барьцдаг жишээг би бол мэдгүй. За. Тэр үеч удаа дараа илэрхийлсэн ч болгон дэр. Тэгсэн тий. Тэгэд ингээд мөнгө илүү нэмж зарж яж үн барина гэдэг ойлголт бас байдаг. Яг барьж болно. 3 сар ч юм уу, 6 сар ч юм уу. Бомдхон хугацаанд барьж болно. А ихдээ дараа эргээд ирнэ. Хид хид нөхөд ороод ирчдэг аюултай. Аха. Өсдөг. Үн огцон өсдөг. Үн огцон өсдөг ийм эрсдэлтэй. Ийм туршлагыг урд юм харуулжсэн байхгүй. Тэгэхээр эдийн засгийн нөхцөл байдлаас илүүтэй хүнсний аюулгүй байдал бас нэлээд сэтгэл түгшээж байна л да. Монголчуудын хэрэгэлдэг тэр махны одоо бэлтгэлийн ажиллагаа бол ер нь зөвхөн хэсэг бүлэг хүмүүсийн гарт орсон тэр нь ингээд эрсдэлтэй байгааг ер нь мэрэгжлийн хяналтанд хянч чадахгүй засгийн газар нь сайн мэдэхгүй нэг ийм нөхцөл байдалтай байгаа сая шүмжил дагуулж байна. Тэгэхээр та жишээл бол маха хаанаас авч хэрэгэлдэг вэ? Гэхдээ би ч одоо манайх бол мах нэг өвлийн идэш бэлтгдэг. За. Ийм л зарчмаар байдаг. Тэгээд за одоо бэлтсэн хүнсээ барыг наад өнгөртлө идчихдэг шүү дээ. Тэгээд зун тойр гэд нэрээр яа. За тэгтээ бас нэг мах сах олчихно. Тэгтээ та гадуур ингээ хоолонд орох гэдэг юм уу? Хүүхдүүдтэй ингээ сургууль дээр хоол идэхэд. Тэг ил байх. Тэр нэг эмэлтийн мах идсэн байх магадлалтай гэсэн юм болгоомжлол байна уу? Би ч өөрөө одоо тасралтгүй энэ ордон хавийн гоон цагаар хоол идчих. За ер нь өрөөндөө л хоолтой энэ ордны ганцнаас хоол. Яг ордны ганц жарэ бас нэг шалгаж малгаад хоол хийдэг бах. Ер нь гадуур хоолонд орж байгаа хүмүүсд бол тун эрсдэлтэй л байж тийм үү? Тэгэхээр мэрэгжлийн хяналтын дэ ажиллаа маш сайн хийх хэрэгтэй. Ер нь мэрэгжлийн хяналтын оо байгуулгыг би бол энэ хүн соёрыг л хяндаг болосоо л гэж бодож байгаа. Энэ дээр бүр хянсан шиг хяндаг. Тэг одоо яг хянч чадахгүй наахан дабар хэвээ олон юм л ороод байна л гэж хараад. Зүгээр өөрт ажиглагдсан зүйлгүй л Америкт бол зөвхөн хүнс им хоёр төр ялтай мэрэгжлийн хяналтанд байдаг. Мэрэгжлийн хяналт ч байгуул. За. Тэгээ тэр нь яг тэрүүн чиглэлээр нэлээ сайн мэрэгшээ тасалчихсан юм байдаг. Тэгэхээр хүнсний аюулгүй байдлыг хангах асуудлаар ерөнхийдөө одоо санал оруулж ирээд усыг хурал тэрийн дэмжиж байна. Зөв дэмжиж байгаа. Тэгэхээр одоо энэ хүнсний аюулгүй байдлыг хангахад дор хаяж нэг 1.7 ихний төр хэрэгтэй гэсэн юм тооцоог ерөнхийдөө зүгээс оруулж ирсэн байсан. Тэгэхээр энэ мөнгийг хаанаас яаж босгох уу гэдэг бас асуудал байх шиг тийм үү? Тий. Тэр тогтоолын төслийг хилцэж яхад би бол өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн л дээ. За. Тэгэхээр хяналтан дээр бас нэлээд сайн анхаарах хэрэгтэй. А одоо зээл эднэр нь бол цэвэр одоо бизнесийн журмаараа явбал зөв шүү гэсэн юм л байр суртаа байгаа. Тэгэхгүй бол дахиад нөгөө жидүү хөвжүүлнэ гэвэл зээл яадаг. Тэгэл тэр нь бас буруу зүг аргаар хэрэглэгдэв. Тийм учраас тэр эрсдлүүдийг гаргахгүй байхын тулд тэр зөв механизмаар явуулах тал дээр нь нэлээд санал хэлнэ. Тэгэхээр танай нам одоо ирэх болж байгаа энэ хугацаанд ер нь зүгээр Монгол улсыг хөгжүүлэх асуудал дээр ер нь хэр зэрэг одоо бодтой боломж байна гэж харж байна. Айгүй том том төслүүд төлөвлөсөн байдаг. Яг тэрийг хэрэгжүүлэх гэхэд маш их хэмжээний мөнгө хэрэгтэй. Тэр мөнгийг хаанаас яаж босгох вэ гэхээр бас л дахиад зөв энэс өөр одоо гарц байхгүй гэж хараад байна. Гүү гарц байлгүй байх. Бүгдийн төр хийнэ гэсэн үг биш шүү дээ. Хувийн хөвжл хийж болно. Гадны хөрөнгө оруулалтууд орж ирж болно. А одоо хувийн хөвжл хийж болохгүй хөрөнгө оруулагч нар орохгүй байвал төр орж болох юм. Гэхдээ аль болохоор төр орохгүй байх хэрэг хэрэгтэй. За баримгуудаа шууд шилжүүлж өгөөд мөнгө нэгтгэх энэ концесс чухам хэрэг байна уу? Төсөвтэй шууд хөрөнгө оруулалт маягаар тавиа явуучих илүү амар юм шүү гэдэг зүйл хэрэгжих. Жишээтэй тийм ээ. А зүгээр бариад ашиглаад өөртөө өөрөө мөнгө гаргаа. Ашиглаа. Тэгээд явах зүйлүүд төр бол нээлттэй байх жишээтэй. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэнгүй ярилцлага өгснөд баярлалаа. Тэгэхээр танаа байнгын хорон дээр бас засгийн газрын бодлогыг дэмжиж, заримдаа унгааж яах гэдэг ийм гомдол санал явж байгаа энэ асуудал дээр бас та аль алинхын саналыг бас одоо ихийг нэцэж тоглыг нь тураахгүй гэдэг шиг их урлын гишүүдийнхээ ч засгийн газрынхаа бодлогыг ч бас аль алид дээр нь тэнцүүлж одоо ажиллаараа гэж хүсэе. Ингээд танд амжилт хүсье. Угасаал тэгж ажилтгал та.
За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцаар Улсын хурлын төсвийн байнгын гарын дараах хурл дотор оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд хүнд баярлалаа.